Сайн бацгаана үзэгчдээ та бүхэн амралтын өдрийг аяжхтай сайхан өнгөрүүлж байна уу? 7 хоног бүрийн бямб гарагийн 22 цагаас үзэгч та бүхэндээ өрдөг. Saturday Night нэвтрүүлгийн шууд дугаар та бүхэнд өрэхэд бэлэн болж байна. За нэвтрүүлэг SBN телевизийн шууд эфирээр үзэгч та бүхэндээ өрж байгаа. За олон нийтийн сүлжээ буюу Facebook-тоогоо эргэлэгчид за SBN-ийн пэйж хуудасаар ороод за лайвыг бас үзэх боломжтой байгаа. Доод хэсэгт нь комент хийчээ та бүхэн яг энэ сэтгэлдээ бас гаргаад манай зочноос сонирхолтой асуултуудаа асуух бол боломж байдаг. За ингээд өнөөдрийн зочноо та бүхэндээ танилцуулъя. Бидний урилгыг хүлээж авч ирсэн зочин бол Hangard gang-ийн уран бүтээлч дуучин Bhiisma гэдэг уран бүтээлч ирсэн байна. За энэ өдрийн мэндийг хүргэе. Урилга хүлээж авч ирсэнд баярлалаа. Өрсөнд баярлалаа. Тэгээ сайн байцгаана уу? Цэнгэр дэлгэцээр үзэж байгаа та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр сайхан бороотой сайхан өдөр байлаа. Сайхан өдөр байлаа. Тэгэхээр нэвтрүүлэг өмнөх 7 хоногт бас бид нэр төр завсарласан байгаа. Одоо ингээд шууд эфирээр үзэгч та бүхэндээ хүрж байна. Тэгээд өнөөдрийн зочдоо сонирхолтой яриа өрнүүлнэ гэж найдаж байна. Тэгэхээр ямар чиглэлээр уран бүтээл төөрөгдөг вэ? Өөрийнхөө талаар бас ерөнхийдөө товчхон танилцуулаач гэж хүсэж байна. Би яг өөрийнхөө л чиглэлээр уран бүтээлээ төөрөгдөг. Би ер нь хипхоп гэдэг энэ соёлыг хийгээд ер нь бас удаан хугацаа өнгөрсөн. 10 гаруй жил болж байна. Тэгээ сүүлийн үед яг өөрийнхөө уран бүтээл өмнө нь би олон хүмүүстэй хамтарч ажиллаж байсан. Одоо болохоор сүүлийн үед яг өөрийнхөө уран бүтээл дээр ажиллаад ингээд байж байна да. Facebook одоо цахим ертөнцид маш олон хүмүүсийн бас одоо анхаарлыг ингэж татсан нэгэн бичлэг орсон. Тэгээд тэр бол нөгөө ижтийн Монголын Volume Plus дээр тийм ээ. Мөнх хөхт ингэртэй мөргмүү гэдэг нэг. Тий. Шууд одоо айгуу ямар нэг одоо хөгжимгүйгээр шууд өөрөө дуулсан тийм ээ. Тэгээд эндээс бас маш олон хүмүүсийн эерэг сөрөг ингээл олон янзын сэтгэлдлүүд бас явж байсан. Тэгээд эндээс бас маш олон хүмүүсийн анхаарлыг татчихсан. Тэгээд өрмөц санагдсан л да надад бол. Надад ч гэсэн их өрмөц санагддээ шүү дээ. Тэгэхээр яг одоо сайхан л дуу тэгээ энэ ингээд нэг тарны майны юм шиг те ингээд хүн ийм сайхан дэлхий ээжтэй мөргөө те мөнх тэнгэртэй мөргөө энэ үгсийг зүгээр дуулгаж зүгээр дотроо нэг энэ хідэн мөрийг хэлэхэд л ер нь ингээд гоё олдсон шүү дээ. Тэгээд зөндөө хүмүүс ингээд тэрийг те Volume Plus дээр миний тэгээд дуулсныг үзчихэд Facebook дээр доор нь янз бүрийн ингээд юм биччихлээ. Тэгээд it's okay. Тэ come on нэг хүн ингээд сайхан дууллаа. Тэрний төлөө хэн нэгэн бухимдж байгаа бол тэр хүн үнэхээр их харанхуй л байна гэсэн үг. Тэгээд би ч өөрөө тэгээд тийм сөрөг юмд ерөөсөө хариу үйлдэл хийдгүү. Би их хвчлэн ер нь эерэг сөрөг гэхээсээ илүү neutral тэг дундаж яг тэр баланс дээр яг ингээд тэр төвшөнд байх туфтай. Тэгээд нөө юуг уяхан зам ТV-ийн наранг бас тэр наадмын дугаар байсан. Тэгээ уяхан зам ТV-ийн наранга уртын дууг би тэг ингээд яг ориг их үеийн тавиад дагаад дуулсан. Тэгээ харамсалтай нь хүмүүс бас ингээд янз бүр хөөрхөн юм бичтгэл юм байлээ те ингээд come on тэг Монгол хүн харин эн чинь юу муулах баграх хэвээр юм шүү. Монгол хүн те тэр тусмаа орчин үеийн ийм залуу сайхан уртын дэлхийд алдартай тий Монголын бас хамгийн хэцүүдээ ордог тэр уртын дуу ингээд телевизээр дуулахаар ч одоо наадмаар тийм үстэй Монгол хүн баярлах учиртай үстэй Монгол хүмүүс юм байгаа үстэй come on guys тэгээ нөө ингээд англи хэл хольж ярьлаа гэдэг тийм үстэй зүгээр тайвшралтай зурагтаар тэгээд уяхан зам ТV наранг дуулсан байж тээ одоо зурагтаар уяхан зам ТV наранг дуулсан рэпер байхгүйгээ бодлоо эцээц тий. Магадгүй рэпер хүн дуулсан болохоор тэгж хараад байгаа юм уу? Заавал яг үндэ бас ч юм уу тийм байж байгаа. Яг үндэ миний бодлоор бол одоо энэ нэг тий одоо рок, хипхоп гэдэг одоо ингэдэг одоо болох хэрэгтэй л гэж би боддог. Эцээц яг уран бүтээл хийх гэж байгаа бол тэр нь яг тийм нэг өөрийгөө тэгж хайрцагт бариул тэр нэг хайрцагт доторх уран бүтээл болон тэр тусмаа одоо ийм сайхан соёлтой ийм сайхан байгальд тэ ийм сайхан бид нүүдэлчин соёлоосоо саллаагүй байгаа хүмүүс шүү дээ. Ийм сайхан соёлын хажууд байгаа хүмүүс нэг хайрцагт баригдахгүйгээр үнэхээр гайхамшигтай уудам тийм уран бүтээлүүдийг туурах боломжтой юм байлээ л да миний хувьд ойлгосноор бол тэгэхээр өөрсдийгөө рок ч юм уу ийм ч юм уу нэг тийм нэг хайрцагт баригдуулж нэг хүний зохиосон юмд өөрийгөө дүүцүүлэхийн оронд ер нь бүгдээрээ ирээсээргүй юунаас ч айхгүй
тэр нэг янз бүрийн өөрийнхөө тэр хамгийн сонин зүйлийг өөрийнхөө хийгээд байвал гоё юм болов гэж би боддог. Тэгээ би бол яг үннийг хэлэхэд яг өөрийнхөө л цэвэр байгаа. Тэгээ миний нэг одоо энэ болж байгаа бүх юмыг хараад те би нодон жилээс эхлээл ер нь volume plus-аар гарч эхэлсэн. Тэгээ энэ хугацаанд хүмүүс хэрхэн намайг үзэн ядж байгаа. Тэгээ наваг яаж Facebook дээр комментуудаар хараад зогч байгааг би ингээ хардаг л та. Тэгээд би боддог л та одоо би те ингээд өөрийнхөө байгаа тамааг үн ингээд цаг хугацаа уусаа харуулна шүү дээ. Би яг өөрийнхөө л байгаад эцэст Монголд хин нэг нь өөрийнхөө байгаад байж чаддаг. Тэр өөрийнхөө байж чадсан хүнийг бас хүлээн зөвшөөрч хүндэлж чаддаг тийм болоосоо л гэж бодож байна. Яа тэгэхээр одоо хэдий бид хэд ингээд арчилсан өсгөл явагснаас 20 жил өнгөрсөн ч гэсэн те яг үндэ энэ хүмүүсийн байгаа байдлын бодол тэр хүмүүс ингээд арай өөр шивэстэй юм орчин үеийн хүн уртын дууд болохыг хараад ууралж जैन бухимдж जैन гэдэг чинь үнэхээр балмад бүдүүлэг байгаа гэсэн үг байхгүй яг үндэ. Тэгэхээр хэдүүлээ тийм бистэй гоё сайхан бие биенээ хүлээн зөвшөөрдөг болох хэрэгтэй. Тэгээ энэ бас коммунизм хിവэрэ байгаад байна гэсэн үг байхгүй. Яагаад гэвэл бүгдээрээ адилхан байх ёстой, нэг нь өөр байх юм бол тэр өөр бол тэр бидний нэг биш. Тэг маа бид чи бүгдээрээ хүмүүс штэ, хүн төрлөختөн штэ. Одоо тэгэж бие бинийгээ ялгуурлан гадуурхах, бие бинийгээ нэг арай өөр гэдгээр нь өөчилж гоочлох тэр цаг үе бол өнгөрсөн. Тэгээд орчин үеийн хүн төрлөختөн ч гэсэн өөрчлөгдөж хувьсаад тийм байха болцсон. Бидэд яг энэ Монгол улсад те их сайхан энэ дөрвөн удам улсад Улаанбаатаргийн хотод бүгдээрээ шаваарлаад бие бинийгээ яаруулаад бие биендээ хөгжих боломж олохгүй байсныхаа үндсэн дээр л одоо нэг иймэрхүү балмад бүдүүлэг байдалд орчоод байгаа л гэж бодож байгаа. Гэхдээ одоо тэглээгээд би надад бол ямарваа нэгэн муу зүйл ямар ч юм байхгүй. Сэтгэлийн хувьд би бол үнэхээр тайван байна. Би яг энэ өөрийнхөө хийх ёстой зүйлсийг хийх л болно. Би хүссэн газараа уртын дугдуулах болно, уртын дуу суралцах болно. Өшөө чаашаа хөөмий гээд надад суралцах зүйл зөндөө их байна л да. Тэ. За сошиал дээр бол сэтгэлдлүүд, сөрөг сэтгэлдлүүд дийлсэн хүмүүст бол хандаад сайн хэлсэн шүү тийм ээ. Амьдрал дээр ер нь таарлаж байгаа хүмүүс хэр байна? Одоо сэтгэлдээ илэрхийлж байгаа. Ер нь бас их гоё шүү. Эхэндээ яг сая нэг сард би цомгоо нээгээд яг анх цомгийнхаа талаар ярьслаа гэж байгаад бас үнэхээр муухай л байсан л да тухайн үед. Одоо болохоор хүмүүс миний цомгийг ингээд сонсч үзснээ дараа те ингээд дуугч би өмнө нь ингээд бустай хамт бусдыг дуурайгаад ингээд өөрөө мэдгүй ээж муулаад явдаг байжээ. Тэгээд үнэхээр гоё юм байна. Уучлаарай, баярлалаа гэж мэгэл те. Хүмүүс бас өөрчлөгдөөд өмнө нь мэдгүй яг ингээд цочирдчихсэн бол одоо бас эн чинь ийм юм хийсэн хүн байсан юм байна гэд дууг минь сонсоод ойлгоод хүлээн зөвшөөрчлээ л да. Тэгээ энэ сайхан өөрчлөлтүүд бас их гоё байна. Тэгээ надад бас урмын үг аюу хэлгээж байгаа тэр миний бас фэнүүд бас байгаа тэр хүмүүстээ бас үнэхээр талархаж явдаг. За нэвтрүүлэг бол шууд эфирээр үзэгчтэй өрж байгаа. За лайвн дээр очиж байгаа комментуудыг бас энэ дэлгэцэн доороо бид нар бас боломжоор гаргадаг. За Bhiisma гинэ. За Bhiisma гэсний нэрний утга учир ер нь юу юм бэ? Ямар утгатай нэр вэ? Мэдээж тайсан нэр үү те? Тий энэ Bhiisma гэдэг нэр нь болохоор одоо бодлын хүчийг эрхшээгч гэсэн үг байхгүй юу? Бодлын хүчийг эрхшээгч. Тэгээд одоо энэ бодол сэтгэлийн хүч гэсэн үг юм уу да? Бодол гэдэг чинь сэтгэл шүү дээ. Тэгээд сэтгэл сэтгэгдэж байгаа. Тэгээд санскрит үг юм байлээ тэгээд. Тийм бас тийм нэг юу баатрын нэр бас байд юм байлээ. Тэгээд энийг болохоор миний хүндэлж авдаг хүн надад өгсөн. Тэгээд ямар нэр юм? Энэ Bhiisma гэдэг нэрийг тэгээд би энэ нэрээ тэгээд өөрөөр тайзны нэр болоо тийм. Бас өвөрмөц нэр байна. Стил имижүүд хоёлаа ярилцъя гэж бодож байна л доо. Ер нь одоо шивээс ч юм уу тийм ээ. Өөрөө стил имижэл одоо тодорхойлно шүү дээ. Тийм. Стил имижийн хувьд гэх юм бол би ер нь маш энгийн. Яг өөртөө хамгийн ер нь миний авах дуртай хувцс гэх юм бол би тухайн очсон газрынхаа яг нутгийн иргэдийн хийсэн зүйл ч юм уу би тийм яг гар уралт айгуур туртай. Тэгээд альва нэгэн газарт аялж явахдаа очихдоо би яг тэр нутгийн гар уралт ч юм уу нутгийн тэр үйл ажиллагаа хөдөлмөрийг дэмжихийг хүсдэг. Тэгээд миний хувцсны цуглуулга гэх юм бол хвчлэн
Hangard lifestyle-ийн хувцснууд байгаа одоо орчин үед шинээр гарч байгаа. Энэ бас миний ажиллаж байгаа бас нэг өөр нэг чиглэл байгаа. Тэгээд бас өөр юм нутгийн орчуудын хийсэн тийм хувцснууд байдаг. За хоёулаа тэр талаар бас нэвтрүүлгийнхаа дундуур үргэлжлүүлэн ярилцъя гэж бодож байна. За ямар зочин бэ, ямар уран бүтээлч вэ гэж асуусан хүмүүс бас байна. Тэгэхээр нэвтрүүлгийн эхнээс нь үзэл та бүхэн илүү ойлгох болон заах. Дундуур нь дахин танилцуулахад Hangard gang label-ийн уран бүтээлч, за дуучин Bhiisma гэдэг залуу, за уран бүтээлч бол өнөөдрийн Saturday Night нэвтрүүлгийн дугаарт оролцож байна. Тэгээд дуулдагт бол өөрийн чиглэл урсгал бол хамаагүй өссөн дууга уран бүтээлээ төөрөвдөг ийм залуу оролцож байгаа шүү. Тэгээд миний хувьд бас өнөөдрийн Bhiisma-г өрсөн учир нь бол одоо энэ хүн ертөнцийг үзэх үзэл нь ямар байд юм бэ? За тэр сошиалоор маш олон эерэг болон сөрөг комментууд ингэж байж байгаа, олон хүмүүсийн анхаарлын төвд байгаа. Яг энэ дотоод ертөнцийн ямар юм бэ гэдгийг зөв чадан ядан нээж бас ярилцахыг зорж байгаа мó. За үүний наан хоёул уран бүтээлээ эхлээд ярилцъя. Шинэ цомог гарсан гэсэн тийм ээ. За шинэ цомгийн тухай болон за энэ Hangard gang-ийн тухай танилцуулаач. Миний Hangard gang 777 chapter 1 гээд 1-р бот гээд анхны цомог маань гарсан, соло ажилласан. Энэ цомог 8 дуутай, би 8 дууных нь 6 дууныхаа аяыг хийсэн, 2 дууных нь аяыг producer D gang хийсэн. Тэгээд энэ цомог нь ер нь яг gang-ийн эхний тийм эхлэл цомог юм уу да. Hangard gang нь болохоор миний арт ажилтдаг лейбл маань байгаа. Би Hangard gang гэдэг лейблийг төлөөлдөг. Миний арт бол producer, sound engineer, D gang гэдэг маш аяастай одоо залуу байдаг. Тэгээд дээр нь миний арт баг тэ халзаа тату шивэсч халзаа байдаг. Тэгээ миний артлын баг ер нь маш хөгжилтэй олон залуус байдаг. Видео мейкер, фото артист гэх мэт. Тэгээд бизнес баг бас байгаа. Шивэсүүдийнхаа утгыг тайлбарлаач гэсэн болор эрдэнэ гэж Facebook хэрэглэсний хүсэл тавьсан байна. Нууц швал. Би одоо шивэс байгаа. Ер нь шивэс байгаа ингээд. Үеэл واخхой халзаа манай үеэл واخхой шивэс халзаа тийм. Тэгээд шивэс халзаа маань одоо ингээд миний биеийг урлал байж байгаа. Энэ ер нь бол их үнсэрхэг үзэл харагдаад байна л да. Үнсэрхэг үзэл нэх байхгүй. Ер нь үнсэрхэг гэхээсээ илүү одоо илүү дэлхийн үзэл ер нь байгаа да. Ер нь бол дэлхийн нэг гэр бүлсэн үзэл байна уу? Тийм, ер нь бол яг би яг энэ дэлхийн нэг тэгээ одоо энэ улс орон болсон энэ хил хязгаарлалтнаас ер нь утгагүй байхгүй болно гэдэгт ч итгэдэг тийм л хүнэлтэй орчин үеийн хүн төрлөخтэй. Тэгээд неохуманизм тэр бүхнийг сонирхдаг. Одоо миний хувьд одоо илүү дэлхийн асуудлууд бид дэлхий дээр ирээдүйд яаж амьдрах бол гэдэг тэр асуудлууд илүү сонирхолтой байдаг болохоор би бас тэрнтэй холбоотойгоор өөрийнхөө уран бүтээлийг төөрөвдөг. Одоо жишээл миний анхны цомог байгаа шүү дээ. Энэ цомог дээр хэм бол ойрхон гэдэг дуу байгаа. Ойрхон гэдэг дуу маань болохоор ер нь энэ хүн төрлөختөн байгаль ертөнцтэйгээ ямар хүн холбоотой юм бэ гэдгийг ер нь тайлбарласан дуу. Тэгээд энэ дуу нь маш энгийн үгтэй. Гэхдээ энэ дуу бол үнэхээр гоё. Миний амьдралд бас маш их өөрчлөлтийг авчирч өөрөө бүтээгдсэн тийм дуу юм аа гэж боддог. Тэгээд энэ дуун жишээлбэл яг их амархан хөвгтэй уултай ойрхон, устай ойрхон, ододтой ойрхон, модтой ойрхон, нартай ойрхон, сартай ойрхон, тэнгэртэй ойрхон, газартай ойрхон, манайхын дэнүүхэнд ойрхон гэд. Миний гэр бол яг энэ дотор юм аа. Энд ойрхон энд байдаг. Түүнээс хаа нэгтээ тэнд байгаад ингээд гэр тэнд гээд ингээд зовж зүдрээд яах юм уу тийм бишээ тий. Хүн болгоны гэр бол яг энэ дотроо л юм аа гэдэг утгатай тий. Энэ нь ингээд байгаль хийтэй бүх юмтайгаа амьсгалтайгаа нэг зэрэг холбоотой гэсэн утгатай. Тэгээ энэ дуу нь бас нэг талаараа хүүхдийн дуу гэж би хардаг энэ дууг. Тэгээд хоёр дахь баатаг дээрээ тэгэл бартай ойрхон, бавгаатай ойрхон гэдэг. Тэгээд айгуу сонирхолтойгоор би бас яг энэ дуу гарсны дараа ч гэсэн ийм дуу хийж хагаад их хүмүүс айгуу шүүмжлээд ингээ муулж өрдгөл юм байлаа. Тэгээд ихтэй миний хувьд одоо энэ дууны харж байгаа миний өнцөг гэх юм бол тий одооны ойлгохгүй байгаа том хүмүүс ойлгохгүй байж магадгүй. Гэхдээ тэр бяцхан хүүхдүүд тэрийг сонсоод ингээд тэр vibration тэр үйлчлэлийг мэдрээд ойлгоно гэдэг бас гайхамшигтай байгаа шүү дээ тий. Тэгэд бидний хүүхдүүд тэр дууг сонсч өсөхдөө байгальтайгаа хэрхэн харьцах тий бид энэ ертөнцийн нэг хэсэг юм байна гэдгийг ойлгоод ингээд хөгжих нь бас яг
миний дууны одоо цаад зорилго байгаа байхгүй. Тэгэхээр миний уран бүтээлээ хийж байгаа зорилго маань ер нь яг би өөрийн энэ зүгээр байгаа энэ нэг бие жаргаагаад те эсвэл хордуулаад ч юм уу ингээд өнгөрөх биш би харин ирээдүйд сайн сайхан зүйлийг үлдээхийн төлөө өөрийнхөө одоо нийгмийнхээ одоо бүх зүйлсийг ухамсарлан байж одоо энэ ертөнцийн дэлхийгээрээ би тэд сайн сайхан төрхийн төлөө хийж байгаа тийм хөгжим юм аа. Сая ярьсан шүү дээ жаргаагаад хордуулаад тэгээд Бhiismaгийн хувьд бол аль нь жаргал юу би хордуулж байгаа одоо нэг юм бид нар миний хувьд бол тэгэл тайван байх нь л жаргал тэгээд хордуулж байгаа их юм бол би одоо яг үнэхээр хэлэхэд бид үнэхээр өвчтэй нийгэмд амьдарч байна. Тэ одоо нааг хүмүүс амар янз бүрийн ярихлаа хальтаа. Гэтэ би бол өөрөө арх бодгоо, тамхи татдаггүй, тэ. Би өөртөө яг 3 жилийн өмнө амьдралдаа өөрчлөлт хийсэн байхгүй. Энэ цомог маань бас хамгийн гоё нь миний амьдралын өөрчлөлтийг бас харуулсан цомог. Тэгээд би амьдралдаа яг 3 жилийн өмнө өөрчлөлт хийгээд би өөрийнхөө бүх муу зуршлаас татгалзаад, би маш олон зүйлээс татгалзаад, би маш олон зүйлд бууж өгөөд тэгээ өөрөө ахаа амьдралыг өөрчлөхөөр шийдээд маш олон зүйлийг бас хүлээн зөвшөөрсөлдөө. Тэгээд өөрийгөө маш олон тал дээр уучлах гэж оролдож цаг хугацааны явцад аз болоход уучлаад тэгээд шинээр төрсэн юм шиг тийм өөр хүн болсон. Өөрийгөө уучлах гэхээр ер нь хамгийн хэцүү зүйл ер нь өөрийгөө уучлах л байт юм байна гэдгийг би ойлгосон л доо. Яагаад гэвэл одоо миний амьдрал бас янз бүрийн ирэнтэй бараантай олон юм туулсан л байгаа шүү дээ. Би бас олон залуучуудыг миний туулсан зүйлийг туулаасаа гэж хүсэхгүй л байна л да. Тэгэхээр яг хүн ингээ алдаа хийдэг гэхдээ ингээд алдаан дээрээсээ тэ бусдад уучлуулахыг хүсдэг, бүх зүйлийг үзэн яддаг гэх мэтээр айгүй их цаг хугацаа алддаг юм байлээ л дээ. Хамгийн цаг хугацаа товчлохыг хүсвэл өөрийгөө уучлах тал дээр л их ажиллах хэрэгтэй юм байлээ. Эцээст бус гадаад ертөнцтэй хүмүүс харьцаад тэрэндээ илүү анхаарал өгдөг боловч өөрийнхөө дотор өөртөө хэрхэн хатуу хандж байгаа вэ гэдэгтээ яг ингээ бодоод үзэх юм бол хүмүүс бол ихвчлэн яг өөртөө маш хатуу хандаад яг ингээд гадаад зүйлд их дондцсон ингээд тэрнтэй ингээд тэрнээс их шалтгаалцсан гэж өөрийгөө бодоод байдаг. Яг үндэ яг өөрийгөө ойлгоод за би үнэхээр юм тэ лузер баачка юм байна тэ би үнэхээр ингээд мяагаар юм байна. Тийм бол тэгэл тэрийг хүлээн зөвшөөрөх гэдэг асар хэцүү байгаа байхгүй тийм үстэй. Яг үнэтэй нүур тулах тийм үнэтэй нүур тулах тийм би нэг юм хийх гэж зүтгүүлээд орлоо хийж чадаагүй бол тэгээд би янз бүр муухайлахаа оронд эхлээд тэрийг хүлээн зөвшөөрөх хэрэгтэй шүү дээ. Зарим хүмүүс чадтлаа үзгээд байдаг шүү дээ. Миний хувьд бол яг би бас тийм янз бүрийн дүрм мөрөмтэй явсан. Гэхдээ одоо би нөгөө нэг бодлын ертөнцөөсөө илүү би зүүн бэлгийн ертөнцид илүү амьдардаг болсон. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр би ямарваа нэгэн шийдвэр гаргаж тэ сонголтыг хийхдээ логикоор сонгох биш шууд байгалийн дохиогоор зүүн бэлгээрээ тэ зөнгөөрөө сонгоно гэсэн үг. Тэгэхээр жишээ нь одоо юу сонгох одоо зүгээр тохиолдлоос яриул. Жишээ нь одоо хувьд миний өдөрт би яг өглөө болгон төрөөд орой болгон үхдэг. Нэг өдөрт хүнд яг ингээд хүний гарах шийдвэр нь хязгаарлагдмал юм байлээ. Өдөрт хамгийн гол нь 24 цаг байдаг. Энэ 24 цаг чи унтах ёстой, баах ёстой, шээх ёстой тий. Энэ янз бүрийн ийм амьдралын хэв маягийн цагууд байгаа. Тэрнээс гадна тэгээд өөр цагууд байгаа гэх мэт энэ бүх цаг үеүүдэд дандаа шийдвэр гаргаж яадаг. Өглөө босхоос эхлээл за яах вэ гэх мэт шийдвэр. Тэр шийдвэр болгон дээр хүний тарих логикоор ажиллаж яадаг. Тэгээд тэр өнгөрсөн мэдээлэл те өчигдөр яасан би өмнө нь яасан билээ би ямар сургууль төгссөн билээ гэх мэт өмнөх мэдээллүүдээс шүүгээд өнөөдрийнхөө шийдвэрийг гаргаад явж байгаа гэсэн үг шүү дээ. Миний хувьд болохоор өөрөөр болсон гэсэн үг. Миний хувьд өглөө бослоо те би яг өөрийгөө ажиглаад яг цаанаас нь юу болгогдож байна гэдгийг хараад байгалийн дохиог уншаал аль болох өглөө болгон би зугаалдаг те гадаа тэнгэр байгалыг харах дуртай. Тэгээд тэрийг хараад яг ингээд цаанаасаа юу орж ирсэн өнөөдөр яах ёстой юм. Тэ би тэгээд өөрийнхөө ертөнцийг маш их зүйлээс ингээд тусгаарлцсан болохоор яг болох ёстой зүйл нь л болох тэр хэмжээнд очтлоо өөрийгөө идэхгүй байдалтай байсан гэсэн үг л дээ. Тэгээд энэ их сонирхолтой юм байлээ. Энэ нь их амар тайван юм байлээ. Маш тайван. Тэгээд энэ зүйл нь бас олон материаллык зүйл одоо бидний оюун санаа болон
сүнслэг байдал болон бие мах бодийг хордуулж байгаа зөндөө зүйлээс өөрийгөө тусдаа байлгахад тустай. Тусдаа байх юм бол байгалийн одоо энэ дохио зүн бэлгээрээ хаашаа өнөөдөр явах вэ гэдгийг илүү ойлгодог юм байлээ л дээ. Хүн болгоо одоо чиний ярьж байгаа хүмүүс нэг хүн ойлгож аваа. За би тгийг үйл тэр байгалийн төхөөгч юм уу мэдрэх боломжтой юу? Хүн болгоо боломжтой шүү дээ. Асар боломжтой. Хүн болгоо. Тэгээд бас нэг сайхан зүйл нь Монгол хүн тэрнтэй хамгийн ойрхон. Яагаад гэвэл бид одоо хүртэл нүүдэлчин соёлтойгоо хажууд байгаа. Хажууханд яг одоо ингээд малчин айл гүүжин гэдэлтэй. Тэгэхээр бидэд бол яг энэ байгалийн үйлчлэлтэй аюулгүй ойрхон байгаа тий. Тэгэхээр бидэд яг одоо та бид хоёр өнөөдөр ууланд гараад өндөр ууланд хоёулаа ингээд 3-4 цаг ууланд аялаад ууланд бид хоёр уулзаад ярилцвал бид хоёр маш өндөр түвшинд ойлголцох мөртлөө бид хоёр айл нь туйлын шударгаар бие биентэйгээ үнэн харьцна гэдэг бодлоо. Тэр нь ямар учиртай вэ гэхээр хүн төрлөختөн бид нар чи байгалийн амьтад энэ дэлхийн л амьтад. Тэгэхээр байгаль дээр уулан тэр ой модон дунд асар их тэр байгалийн үйлдэл донд байхдаа бидэд байгальтай орхон яг зүн бэлгийнхээ дагуу явагдаж байгаа байхгүй. Тэгээ бас тийм судалгаа байдаг юм байлээ л дээ. Одоо энэ амиа орлогчдын тоо ингээд харьцуулаад үзсэн чинь нөгөө ихэвчлэн амиа орлдог хүмүүс хаана их байдаг вэ гэхээр нөгөө нэг ийм өндөр цахилгаан станцтай газар их амьдардаг хүмүүс тийм амиа орлох магадлал өндөр байдаг. Тэгэхээр одоо суран зоороо их байгаа газар. Цахилгаан долгион гэдэг чиг яг энэ байгалийн энэ нарийн гоё бидний долгионыг устгадаг л гэсэн үг. Тэгэхээр одоо PC тоглоомын газар гэхээр та одоо төсөөлж байгаа үстэй. Тэр тэнд удаан суувал одоо ямар шуухан долгионд өөрийнхөө яаж энергийг ямар байдалд оруулах вэ гэд тэ. Гэтэ шашинтай адилхан тийм сонин зүйл яриад байгаа боловч гэхдээ энэ яг орчин үеийн ертөнцид шинжлэх ухаанаар бүх юмар нотлогдсон болохоор бас тэ шинжлэх ухааны хувьд ч гэсэн бид айгүй хоцорж явж байна л та. Одоо орчин үед бидэд одоо янз бүрийн гар утас энэ бүх юмд тууртаал энүүгээр өөрсдөө лаг болчлоо Монгол орн хөгжөөд нэг аяаг үндэ те шинжлэх ухааны хувьд тэгээд бидэд сургууль дээр ямар шинжлэх ухаан суралцаад байгаа ямар аргачлалаар заагаад байгаа яаж зүтгүүлээд байгаа орчин үеийн хүн нь яатсан шинжлэх ухаан яатсан тэр тал дээр бидэд аягүй сонир мэдээлэл багтаа байна штэ. Тэгэхээр шинжлэх ухаанаар ихэд аль үжээний те дэлхий эргэлдэж байхдаа ямар чимээ гаргадаг ингээд судалсаараа нотлсон чи тэр чимээ гэдэг чимээ байсан байна. Гэх мэт айгүй их сонин зүйлсүүд нэгдээд улам энэ сүнслэг тал руугаа ингээд холбогдоод тэгээ quantum physics нэргээл алюжиний гараад ингээд хөгжөөд хүн төрлөختөн сайхан явсан байна л да. Би энийг бас саяхан яг 3 жилийн өмнө өөрийнхөө амьдралыг өөрчлөөд ууггүй сониуцаандаа хөтлөгдөөд тэгээд янз бүрийн сонирхох явцдаа л мэдж ойлголоо. Би бас нэг амар холдоодлаг болсон юм биш л дээ. За ойлголоо. Үзэгчдэд дахин сануулгад нэвтрүүлэг SBN телевизийн шууд эфирээр та бүхэндээ хүрж байгаа. За өнөөдрийн зочин бол Hangard gang-ийн уран бүтээлч. За дуучин Bhiisma оролцож байгаа. Давхар Facebook-ээр та бүхэндээ лайв хүрж байгаа. За доор нэгсэн комментууд бол ингээ гараад байгаа шүү. Би бас асуултуудын хараал байна. Тэгээд дундуур нь бас асуугаад явах болно. Тэгээ манайхан бас лайвыг лайктараа шеэр хийгээд бас сайхан түгээгээд өгөхийг хүсэлтэд тавьж байна. За Bhiisma нэг асуулт сумаар шашин шүтдэг үү? Ямар шашин шүтдэг вэ? Эсвэл ерөөсөө би шашиныг гэж үздэг үү? Тийм би шашин шүтгэнгэр газар байгаль. Би шашин шүтдэг би мөнх тэнгэрийг шүтдэг. Тийм би тэгээд мөнх тэнгэр дээр тухансаар шүтдэг ч яа. Би шашин ерөн шүтдэг юм аа. Гэхдээ би яг нэг өөрийн сүнслэг замналд гарцсан явж байгаа. Spiritual path англиар бол тэгээд тэр замналтаа гарч явж байгаа. Тэгээд энэ замналд надад бас хийх зүйл маш их байгаа. Тэгээд тэрнийхээ дагуу л юм явж байна. Хүн бясалгал хийдгүүгээд асууж одоо яг гарч те Батмус сарна гэж Facebook хэрэглэгч. Тийм бясалгал хийлгүй л яхаа өдрөө болгон тэрийг бол хүн байнгын амьдралын хэм маяг болгож хийх л ёстой юм байлээ шүү залуусаа. Тэгээд бас нэг сайхан бас Монгол гээд ярихад те яг ингээд энэ малчин хүмүүс ууггүй өдөр болгон бясалгал хийдэг. Тийм болохоор тэр хүмүүс аз жаргалтай амьдарч чаддаг. Тэгэхээр бясалгалыг бол би өдөрт бол өдөр болгон байнгын тэрийг бол миний амжуулах хийх ёстой хамгийн ихний зүйл гэж би ойлгодог. За түрүү ярьжсэн шүү дээ. Одоо дэлхий бол нэг л гэр бүлээ одоо нэг юу ч юм тийм ээ. Тэгээд ирээдүйдийн хил хязгаар алга болно гэдгсэн. Bhiisma-гийн хувьд бол ирээдүйд ер нь ямар болно гэж зүгээр ингэж төсөөлөөр жоохон тодорхой ярил.
Ер нь миний ойлгож байгаагаар хүн төрөлхтний одоо хөгжил гэх юм бол те эхлээд нэг индивидуал нэг хүн байгаа шүү дээ. Тэгээд дараа нь тэр гэр бүлтэй болоо те би өөрийнхөө гэр бүлийг хамгаалаад би өөрийнхөө гэр бүлийг хариуцаад байж байгаа. Тэнгүү таны гэр бүл гэж бас байгаа те. Тэгээд бид хоёрын гэр бүлийн оронд бяцхан хүмүүсийн оронд зөрчилдөөн гарч болно гэ би гэр бүлээ хамгаалаад ийм зүйл байгаа. Тэгээд тэр нь жоохон хөгжиж яваад tribe овог болоод нэг овгийнхан манай овгийнхан энэ танаа овгийнхан хүү бас хаппен тэ чи яагаад байна ч юм уу те эсвэл хоёулаа найзууд бай ч юм уу тэгээд овг болоод тэгээд овг болж талцаж гүйлдэжсэн тэгээд дараа нь улс олцгоогоод талцаж гүйлдээд тэгээд дараагийн хүн төрөлхтний хөгжил нь болохоор одоо дэлхий гэдэг энэ гаригийнхаа энергийг зөв ашиглаж те дэлхий гэдэг гаригтай зөв амьдрах тэр аргыг хүн төрлөختөө олохоор бид энэ хил хязгааргүй болоод хүн төрлөختөө ингээм хамтдаа нэг гариг болоо нарны аймагтайгаа илүү сайн танилцаад нарны аймгийнхаа энергийг зөв ашиглаж тэндээ зөв зохицож амьдарч чаддаг сурсныхаа дараа интерстеллар те өөр одоо бусад галактиктэй холбоотой ч юм уу те ингээ хөгжөөд явдаг гэж ойлгодог. Яг тэр одоо бас ийм амьдрал оршин тогтнодог зөндөө олон өөр гариг байдгийг одоо шинжлэх ухаан аль дээр бас нээсэн штэ. Хайр гаригийнхан гэдэг хүн хотлаа гэдэг яриач аль дээр өнгөрцөн те байдаг нь тодорхой болсон хүн төрлөختөнтэй аль дээр үес харьцаад ирсэн те харьцаа одоо ч гэсэн харьцаж байгаа гэх мэт те. Тэгээд энэ ийм зүйлс байдаг болохоор тэгээд би бас нэр аюу сонирхолтой юм боддیں۔ Тэгэхээр дэлхий нэг дангаараа л болох юм шиг санагдаад байдэн шүү дээ одоо. Энэ ихтэй өөрчлөлтүүд одоохондоо яг ингээд айгу хатуу юм шиг харагдаж байгаа боловч яг өөрчлөлт бидний төсөөлснөөс арай хурдан явагддаг юм шиг санагддаг. Яагаад тэгэхээр 45 онд одоо амар том одоо дэлхийн 2 дугаар дайныг ярил л да тий. 2 дугаар дайнаас эхлэхээс 2 жилийн өмнө гэхэд чинь хинч тэнд одоо тийм асуудал болон дэлхий тэгж өөрчлөгдөн гэж төсөөлөөгүй явсан шүү дээ. Гэхдээ энэ нь хэлж байгаа нь би одоо дайныг сурталчлаад байгаа даа биш л дээ. Гэхдээ зүгээр өөрчлөлт маш хурдтайгаар явагдах магадaltaй юм байна гэдгийг би бас энэ зүйлсийг сая аялж авч явах хугацаанд асар их ойлгосон. Аялж яваад гэсэн тэгэхээр хаагур юу н аялж исэн бай. Хэлний мэдлэг бас нэлээд өндөр юм байна гэж би өвдөд дүгнэлт хийсэн. Тэгээ ер нь би яг аялж исэн гэх юм бол би Хятадаар бол нэлээд сайн аялсан. Би Хятад орноор бол маш сайн аялсан. Маш их газараар явж исэн. Хятад ямар санагдав? Би Хятад оронд бол ер нь дуртай. Тэгээ Хятад бол их бас давгүй газар штэ жоохон. Юу? Хатуу системтэй, хатуу агаартай л болохоос ш. Ер нь Хятад хүн бас их давгүй хүн байт юм аа их тус санагддээ штэ. Тэгээд Хятад бол бас их дайжгүй. Одоо тэгээд Хятад дэлхийн хамгийн хөгжилтэй хордтой хөгжиж байгаа орн гэх мэт үзэг сонирхолтой зүйлс их тэгээд их гоё байгаль их байдаг. Тэр чинь маш том орн ш. Тоосон зөндөө их нутагтай их гоё байгальтай. Зөндөө их соёлтой үндэстэн асар их үндэстэн тэр Хятад гэдэг улс дотор амьдарч байгаа тий. Уйгар, Шинжаан одоо тэр бүр цаашаа Юнан мужтал гэхээ тэр Мон үндэстэн ингээл маш их үндэстнүүд, маш их сонин соёлын өвүүд, их сонирхолтой. Тэгэхээр би Хятадаар бол аялах дуртай, Хятад дуртай. Тэгээ би Филиппинээр аялж исэн, Австрал явж исэн, Турк явж исэн, Таиланд явсан, Лаос явсан гэх мэт. Хэлний мэдлэг гэх юм бол би яг англи хэлээр бол чөлөөтэй ярьчин, орос хэлээр, англи орос хятад хэлээр бол яг монгол хэлээс гадна чөлөөтэй ярьна. Тий. Яаж сурсан бэ? Хэл сурсан уу эсвэл өөрөө хичээл? Монголд ерөнхийдөө эхлээл ер нь хэл их сонирхолтой. Би бага байхаас орос хэлийг сурсалтай, орос сургуульд сурч ирсэн. Тэгээ орос хэлийг сураад дараа нь англи хэл сурахад надад их амархан байсан. Би англи хэлийг тэгээд ер нь хөгжмөөс л хөвчлэн сурсан. Англи хэл сурах хамгийн үр дүнтэй арга бол тэгэл дуу ярьж аваад сурах штэ. Нэг 10 дуу одоо хин нэг нь англи хэл юу ч мэдгүй хөтэ ABC-гээ сурангуудаа 10 дуу сурахад бол англи наад захаа яриаг бол англиар ярина ойлгоно. Тэгэхээр би дуу аягүй их сурж байсан. Хятад хэлийг би Хятад очиод сурсан. Би одоо Таиланд хэл сурж байгаа. Таиланд хэл аягүй гоё тийм, маш гоё тийм зөөлөн хэл юм байлээ. Гоё санагдсан. Тэгээ хэл сурахны гоё шалтгаан гэх юм бол ямар нэг өөр хэл сурахаар
дотроо өөр нэгэн шинэ хүн нээждэг. Одоо би орсоор яриад эхлэе гэх юм бол миний дотор миний монгол хүн байхаа болоор нэг орс өөр нэг identity шууд орсоор ярьж эхлэгчээ тий. Орс байна гэсэн үг. Тийм би шууд монголоос орчуулж бодохгүй дан бүх юмаа орсоор бодоод орсоор шууд ингээл гаргаал явчихж байгаа шүү дээ. Англиар ярингууд нэг Америк хүн миний дотор байгаа юм шиг шууд ингээд ярьж эхэлдэг гэх юм уу та тий. Тэгэхээр энэ хэл сурах нь бас их сонирхолтой өөртөө шин хувилбар хүмүүсийг нээгээд шин хэмжээсүүдийг нээдэг болохоор би бас хэл сурах үнэхээр дуртай. За хүмүүсийн сэтгэлдлүүд рүү бас жоохон анхаарлаа хандуулъя гэж бодож байна. Залуусаа ярилцгаагаа надтай. За асуух зүйлүүд бас нэлээх гараад ирсэн. Уран бүтээлийн юу гэдэг хүн бэ гинэ. За эхнээс нь үзүүл гарнаа. Лайв дуусгаар одоо энэ видеого эхнээс нь үзээрэй гэж зөвлөж байна. Би болохоор уран бүтээл хийдэг дуучин юм байгаамаа. Тэгээд миний уран бүтээлүүдийг сонирхохыг хүсвэл YouTube руу ороод Hangard gang хаагаад үз. Тэгээ бас миний Facebook page байгаа. Bhiisma BHIISMA гэдэг Bhiisma гэдэг page дээр миний хийж байгаа одоо болж байгаа үйл явдал бүхэн миний амьдралын хэв маяг байгаа. Тэгээд сайхан залуу байна гинэ. Баярлалаа. За сайн уу амжилт найзаа холбогдно гинөө. За ялалт гэж хүн битсэн байна. Баярлалаа. Хайртай шүү. Өөнөр би завшааныг ашиглах боломж надад байна. За одоо зурагтаар ноог маа ээж аа үзэж байгаа хаа тий. Ээж аавдаа хайртай шүү. За гоё л шүү дээ. Ялтаа баярлалаа андаа удахгүй болснаа. За зөв бодолтой хүн муу юм хийхэргүй залуу байна гэж дүгнжийн үлзий сайхан гэж нэртэй Facebook хэрэглэгч. Окей. За муу юм хийж байгааг үстэй. Ер нь тэгэл их чөлөөтэй дөө гэх. Гэтэ одоо би амьдралдаа зөвхөн сайн сайхныг хийхин төлөө явж байна да. Шийдсэн. Тэгээд уран бүтээлийн хүргээч гэсэн байсан нэвтрүүлгийн бас төгсгөл рүүгээ жоохон төхөөд ирэхээр би бас нэг уран бүтээлийн бэлтгэсэн байгаа хүргэнэ. Тэгээд яг нэг World Plus дээр нэвтрүүлгийн ихэнд ярьж байсан. Тэр мөн хөх тэнгэртэй мөрөгмөг болохоор бас нэг тусдаа телевизийн контент учраас шууд телевиз дундуур бас гаргаж болохгүй байх гэж одоо тэрийг бол гаргамаар л байсан л та. Дундуур жоохон дулаа үзүүлчих юм уу гэл. Өсчээ үлгүй бол заавал тулсан юм. Тэр айгүй удаан дуу болохоор бас. Гэтэ би үгийн л хэлээд өгчээ. Тэгээд мөн хөх тэнгэртэй мөрөгөө, дэлхийн ээжтэй мөрөгөө, алтан нарандаа мөрөгөө, өвөг дээдстэй мөрөгөө, уул усандаа мөрөгөө, Чингис хаандаа мөрөгөө, Нама Шивая, Баба Нам Кевалам гэдэг үгтэй. Нама Шивая гэдэг нь Шивад мөрөгөө, Баба Нам Кевалам гэдэг нь хайр энэ бүхний утга учир юм аа гэсэн үг байна. Ер нь нөгөө лавгахын дуу байдаг шүү дээ. Нарыг хайрл, сарыг хайрл. Нарыг хайрл тэр үнэхээр гоё дуу шүү дээ. Би бас хүндэтгэлээ үзүүлчихье те. Би тэр үнийг Монголын Bob Marley л гэж хүндэлж явдаг. Хайртай шүү. За сонссон байхаа. За хоёул Hangard gang-ийн талаар ярьсан шүү дээ. Одоо болохоор нөгөө юуны талаар ярилцуул гэж бодоод байна л да. Хэдэн уран бүтээлүүд яг өнөөдрийн хугацаанд түрэн гарсан бэ? Одоогийн байдлаар миний цомгийн 8 дуу би шууд цомгоо гаргангуудаа шууд интернетээр YouTube-аар шууд цацсан байгаа. Тэгээд нэг клип гарсан байгаа. Одоо тун удахгүй бас клипүүд гарах болно. Тэгээ миний энэ цомгийн дараа одоо энэ жилдээ амжаад бараг 2 дахь цомог маань нээлттэй хийж магадгүй. Тэгээд би тэг цаг хугацааг харчлаа. Тэгээ нэг юм хэлэхэд би одоо ингээд сууж байгаа байхгүй болох гэж байгаа ш. Би өөхгүй та бүхнийгээ жаргасаар ах юм аа. За монголоор дуулах уу гэсэн байна хоёр дээр. Монголоор энэ 3 цомог гуруулаа монголоор гарах юм байнамаа. Уул нь 2 дугаар цомог англи цомог болох ч гэсэн аахгүй. Миний англи дуунууд байгаа бас. Тэгээд би болохоор тэрийн дараа нь би тэд багаараа ярилцсан шийдээ тэрийг ингээд дараа нь тусдаа яг тийм англи цомог бүтэн бүрэн хэмжээний тийм цомог гаргахаар тэгж шийдсэн байгаа. Тэгээд одоо тийм гой юм хүлээгдэж байгаа шүү залуусаа. За Монголд ирсэн жуулчд ч юм уу эсвэл гадны иргэд уран бүтээлийг сонсгосон уу ер нь яаж хүлээж авч байна? Монголд ирсэн жуулчтай би яг тийг сонсож байгаа. Монголд ажиллаж амьдардаг гадны иргэн ч байж болно. Гэхдээ ер нь гадны хүмүүс бол миний хөгжмийг сонсоод бүр энэ үнэхээр гоё юм байна, шал өөр юм байна л гэдэг. Ер нь их өөрлөлтөө. Тэгээд гоё юм байна. Гадаадууд бол ер нь асар дуртай л байт юм бэлээ. Би бас сая айлж явахдаа бас надад үнэхээр сайхан байсан. Гадаадууд бол их дуртай байт юм бэлээ. Манд уухаа гэж нэртэй Facebook хэрэглэгч тоглолт болох уу гэсэн байна. Бас наад чи их сайхан асуулт байна.
8 сарын 24-нд нэг 8 сарын 10-нд би юу Sunrise дээр дуулна. Оо за. Тийм Sunrise гэдэг одоо 8 сарын 10-нд их сайхан ивент болох гэж штэ. Тэгээ жил болгон болдог тий парк дээр. Тэнд би өөрийн биеэр тэнд очиод өөрийн уран бүтээлүүдийг бас амьдаар та бүхэндээ сонирхуулах юм байгаамаа. Тэгээд 8 сарын 24-нд болохоор парк дээр мөн Усан онгоцон дээр Налуу Арбат гэдэг ивент болох юм. Тэгээд тэрэн дээр би бол бас нэлээд идэвхтэйгээр тэнд Hangard gang-ийнхаа ер нь бол gang-аараа маш идэвхтэй байна. Hangard gang labelд одоо D-gang гэдэг маш залуу одоо миний продюсер шүү дээ. Тэр өөрийн шин дуунууд дээр ажиллаад маш гой соргог шин дуунууд байгаа. Тэр өөрийнх нь хийсэн бас beat tape-үүд тэн дээр их шиглэн. Тэгээд хамтарч ажилладаг уран бүтээлчд ямар уран бүтээлчтэй? Одоо миний хамтарч ажилладаг уран бүтээлчд гэх юм бол би яг одоо сая хэлсэн D-gang тэгээд бас энэ шивэсчэн халзаа гэх мэт өмнө бас клик бүүмтэй хамтарч байсан гэлээ. Өмнө нь би Gangster Service-ийн хамтлагт байсан. Өмнө нь би хамтарч ажиллаж байсан гэх юм бол би Десанттай хамт бол бас олон жил хамт ажилласан. Тэ бараг 7 жил байх шүү бид хоёр хамт байсан цаг хугацаа. Тэ Десанттай хамт олон жил ажилласан. Би Мэгцахгүйтэй хамт бас олон жил ажилласан. Мэгцахгүй, Десант, Black-ийн Марагийн карьер тэ Марагийн анхны цомог гэх мэт ажлууд дээр бид хоёр бас хамтран их амжилттай ажлуудыг хийж бүтээцгээсэн. Тэгээд ер нь энэ хипхоп ертөнцид миний ахын дүүс бол байна уу? Бүгдээрээ бас үзэж байгаа бол бүгдээр нь хүндлэл, респект бидэд бас нэгэн цаг үеийг хамтдаа энэ соёлыг бас ингээд түгээхэд тэ зөндөө их уран зөндөө их юмыг туулан зөндөө их зүйлийн эсрэг бас гүйлтцгээс юм а. Жишээлбэл клик бум байна, G байна, Махон бой тэ. Хэмэд олон зөндөө олон рэпрүүд байна. Тэгээд Монгол бас дуу хөгжмийн хувьд маш сонирхолтой нэрэ дуу хөгжмийн хувьд их төрүүлж их гой явж идэв штэ төрүүлж тэгээд их гой хөгжмүүдийг залуучууд хийж байна. Тэгээд бүгдээрэнд нь бас өндөр амжилт хүсье. Санхүүгээ яаж зохицуулдаг вэ гинэ? Бадамд орж гаан төмөр. Энэ санхүүгээ яаж зохицуулдаг вэ гэдэг чи юу гэсэн үг вэ? Би ч одоо комо тий энэ чи миний хувийн хэрэг юм байна. Энэ бас арай. Гэхдээ асуусанд баярлалаа ихтэй. Та санхүүгээ яаж зохицуулдаг вэ? Би бас өөрийн нэг уушраа олцдог байхаа. За тэр тэгж байгаа баха. Тэгээ ер нь бол би бас санхүүгийн талаар ярихад бол би ер нь мөнгийг юу гэж боддtiin? Мөнгө төгрөгнөөс бол нэг хамааралгүй л амьдэрдэг. Би мөнгийг бол маш сайхан багж гэж ойлгодог. Мөнгө их сайхан зүйл л дээ. Яагаад тэгэхээр мөнгө гэдэг юм бидний цаг хугацааг айгүй хэмнэдэг. Одоо би жишээлбэл энд өөрийнхөө нэг зүйлээр бартераар бүх юм дээр үед явагддаг байсан байгаа шүү дээ, тий. Тэгээ мөнгийг бас монголчууд нээсэн байдаг үстэй. Цаасан мөнгийг анх хэрэглээнд тий монголчууд оруулж ирсэн тий. Тэгэхээр энэ мөнгө бол маш их цаг хугацаа хэмнэдэг сайхан багж юм аа. Гэхдээ би мөнгө одоо санхүү тал дээр одоо маш их л хэрэглээтэй. Маш энгийн болохоор ч одоо надад нэг мөнгө өрөөд явах шаардлага байдгүй. Тэгэл нэг мөнгө гэл ингээл гүнзгийрээд авах шаардлага байдгүй. Би бага иддэг те. Маш энгийн хэрэглээтэй. Тэгээ мөнгөний араас хөөцөлдгөө. Би мөнгийг хизээш номер 1-т тавьдггүй. Би ямарваа нэгэн айдиа санаа тэрийг хэрэгжүүлэхдээ тэр зүйл дээр л анхаарлаа тавьдаг гэхээс би мөнгийг хизээш 1-т тавьдаг. Өөрөө би мөнгийг 1-т тавьдаг байсан бол би өнөөдөр одоо энэ нүүр царайгаар энд суух биш, шал өөр нүүр царайгаар шал өөр газар сууж явах байсан баг л та. За ойлголоо. Тийм. Гэтэ мөнгө бол сайхан багж. Гэтэ тэрэнд үнцийн нөгөө тэрний араас гүүхстэй тэр зүйл биш юм аа. Мөнгөний талаар бол ер нь одоо Монголд бас их бодлууд их өөр буруу бодолтой л байгаад ах шиг байна л да. Хүмүүс ямар нэгэн зүйл хийхдээ эсвэл харьцахтаа ихэвчлэн мөнгийг номер 1 тавиад байдаг. Тэгээ эцэст хүн бид нар чи одоо номер 1 ч үү дээ. Үзлээ чинь сонсоо сууж байгаад би угаасаа шунлалын талаар ямар бодолтой вэ гэдэг гэж асуух гэсэн боллоо. Угаасаа сайн хариулчих шиг боллоо. Шунлыг бол их сайхан дарахал хэрэгтэй. Тэр бол шунал гэдэг чи их энгийн нэг чөтгөр байгаа шүү дээ. Тэрийг дарахад бол маш сонирхолтой. Ямар ч мөнгөгүй ууггүй амьдралах юм бол тэр шунал дарагдана нэрэ. Ямар ч мөнгөгүй ууггүй амьдрах хугацаанд өөрийгөө хүлээн зөвшөөрөөл, өөрийгөө уучлаад, өөрийгөө хайрлал байх явцад яг үндэ шүү дээ. Яг бүр
real бай гэх юм бол тэ жинкнээсээ яг ярилцсан гэх юм бол яг жинкнээсээ өнөөдөр чамд юу хэрэгтэй те. За уух ус, идэх хоол, тэгээд нэг аюулгүй гэр те. Тийм л юм хэрэгтэй. Тэр хэрэгцээг хангахаар ингээд нэг жоохон жаргачж байгаа шүү дээ те. Тэгэхээр чин тэрнээс илүү үзтгэх гээд байхаа оронд зүгээр нэг тэр хэрэгцээгээ яг хамгийн хангагдах бололцоотой яг тэр хэрэгцээдээ тэр биенд тохируулаад хангачаад байвал заавал тэгж нэг өөрийгөө ямарваа нэг өөр юмд донтуулаад тэрний төлөө гүйлгээд тэрнээсээ болоод өөрийгөө зовоогоод эвгүй байдалд оруулаад ингээд байх бол шаардлага байхгүй юм байлээ. Би өөрөө ер нь маш их мөнгөтэй харьцажсэн л да ер нь. Өөрийнхөө амьдралын хугацаанд те янз бүрийн мөнгөтэй үе байсан, мөнгөгүй үе байсан. Гэхдээ мөнгийг бол би яг үнэхээр тэгж сольдгүй маа. Одоо хүн сайхан сэтгэлийг бол мөнгөөр сольдгүй маа. Миний хувьд одоо ийм үг байдэн штэ. Би бас яг энийг хэлье гэж боддtiin нэрэ. За. Үнгүй юм байдгүй гэж үг байдэн штэ те. Би яг тэр үгтэй бол нэг санал нь хэлдэггүй. Миний хэлэх гээд байгаа үг гэх юм бол юм бүхэн үнэлшгүй юм аа. Түүнээс үнгүй юм байдгүй биш юм аа. Зүгээр юм бүхэн үнэлшгүй тийм юм аа гэж тэгж хэлээ да. За харах өнцгч бас үнэхээр сонир санагдаж шүү. Юу хүмүүс асууад байна л да шивээсийн талаар. Хоёулаа түрүү орчихсон шүү. Одоо жишээ нь тухан дээр байгаа ямар утгатай вэ? Миний шивээсийг миний үеэл хайртай үеэл маань халзаа хийсэн байдیں۔ Тэгээд миний шивээсний сүүлийн үеийн шивээсүүд би бас ингээд найзуудаа сонирхуулаад их сонирхолтой аяллыг халзаа үед өөр туулсан. Миний энэ гаран дээр их энэ очоор энэ хорол хоёр байгаа байхгүй. Энэ хоёр шивээс болохоор хоёулаа free hand. Одоо энийг зураагүй тий ингээ хөвлж мэвлээгүй шууд энийг барьж аваад шивсэн. Тэгээ энэ шивээсийг шивэх үед наан эхлээд хар зургийг гаргаж байгаа дагуулаагүй шууд шивээд явцсан юм уу? Бид хоёр эхлээд цаг хэртэй хамт бяцлагсны дараа намайг бяцлал хийж байхад энэ шивээсийг бас манай үеэл хийсэн. Тэгээ шивээсний тал дээр их юм бол би шивээсэнд бас их атуу ач холбогдолтой ханддаг. Яа тэгэхээр энэ сайхан ариун бие чинь одоо янз бүрийн юм хийж болохгүй шүү дээ. Тэмцтэй бохирдуулж болохгүй шүү дээ. Гэхдээ шивээсийг би бол орчин үеийн одоо өгөгдөл тийм тамга гэж ойлгодог. Одоо тамга гэж гүнзгийрүүл бас ойлгохлоохтой хүмүүс. Одоо ямар нэг мессеж гэж боддог. Тэгээд би шивээс хийлэхдээ бол яг энэ шивээс миний хийлэх ёстой зүйл мөн үгүй юу гэдэг тал дээр маш няхуур хандж ийж хийлэгдэг. Одоо чинь 100 гар дээр байгаа тэр залбирж байгаа гар байна өшөө. Тэгээ энэ бол ингээд саяны нөгөө мөн хөх тэнгэртэй мөргөө, дэлхийн ээжтэй мөргөө, алтан нарандаа мөргөө, өвөг дээдстэй мөргөө, Чингис хаандаа мөргөө гэж байна. Би бас Чингис хааныг бол их шүтдэг. Тэгээд Чингис хааныгаа Чингис хаан л гэж хэлдэг. Хизээч дангаар нь хаан гэдэг үгийг орхигдуулахгүйгээр нэрийг хэлдэг л дээ. Тэгээд би тэр үнийг шүтэж явдаг, мөргөж явдаг. Энэ 100 гар дээр байгаа бас нэг шивээс их сонирхолтой байна л та. Энэ цаатлын гар дээр байгаа. Тэр хүн байгаа мó тий? Энэ хар гаргийн хүн бүртлөө. Тий, цэцэг ингээ ургамал барьцсан. За, ургамал барьцсан. Доороо юм Монгол үүлтэй. Жохон цааш нь гараа эргүүлвэл Монгол үүлтэй энэ. Тий, за яг ингээ хар гаргийн. Энэ болохоор би өөрөө л юм байгаа юм л та. Тэгээд сайн сайхныг авчирж байгаа л гэсэн утгатай. Тийм шивээс. Энэ болохоор халзаа бид хоёр Монгол юу богд ууланд явж байгаад энэ ургамлыг олоод тэгээд тэр ургамлыг ингээд богд ууландаас ургамал. Энэ бол хар нүх. Хар нүхээ. Сансрын хар нүх рүү ингээд орж байгаа байхгүй. Энэ шивээсийг би Тайланд явхаас өмнө Тайландд зориулаад ингээд хийлэгжсэн. Тэ. Тэгсэн чинь би сая яг очиод миний очисон анхны фестивалийн лого нь яг ийм дунтай байсан. Бас аягүй сонирхолтой тохиолдол. Тэр доороо гар бол нөгөө мөргмүү гэдэгтэй зориулсан мөргж байгаа л гар юм байна. Тэгээ гэрэлт цамхаг гээл 7 буурхаа. Сонирхолтой. Одоо хүмүүс чинь манайх нэг нэтээс нэг зураг авал за яг ийм шивээсэй гэдэг гээд ахын оронд шивээс бол учир утгатай хийгдэх ёстой гэдгийг л илүүс ойлгоч. Духан дээрх ямар учиртай? Энэ болохоор grateful гэсэн үг. Grateful гэдэг нь талархаж яадаг гэсэн үг. Би бол амьдралд өглөө болгон амьд бод үнэхээр чин сэтгэлээсээ талархаж яадаг. Яг одоо амьсгалж байгаа ч гэсэн би одоо та бүгд наваа ингээ үзэж байгаад би үнэхээр чин сэтгэлээсээ талархаж байна те. Энэ хажуудлах нь blessed гэдэг нь эвэгдсэн гэсэн үг. Тийм би одоо жишээлбэл яг ийм олон хүнтэй ингээд зурагтаар харьцаад тэг ингээд талархаад сууж явах энэ хувь заяатай төрсэн юм бол би одоо
бас ивэгдсэн л хүн байлгүй дээ тантай адил наасан. Баярлалаа. Ихтер хүүхдээ юу гэсэн асуулт 2 3 ирсэн байсан байна. Бүр дээ. Гэр бүлийн байдлыг л асууж байгаа. Нууц шүүл. Би хувийн амьдралаа бол ер нь өөрөө ингээд нэг холбоотой гарах дурггүй. Жишээлбэл миний Facebook аккаунт гэж байдгүй. Одоо хүмүүнтэй найз. Пэйж байгаа. Би пэйж аккаунт гэж байхгүй. Аккаунт гэж олноцоор байхгүй. Байгаал даа гэхдээ тэр нь хинч мэдхээргүй. Тэгээд найз майз байдгүй. Тэгээд би ер нь Facebook-д орж цаг хугацааг өнгөрөөдгөө. Миний профайл яг одоо юу пэйж дээр юм тавигдана уу гэхээс би өөрөө ингээд юм хайж ингээд сонирхдаггүй. Би яг нөгөө 24 цаг байдаг болохоор яг амьд харилцааг л ерөнхийдөө. Тийм яг цаг хугацааг яг зөв зохистой одоо ямар ч алдагдaltaгүй яг цаанаас нь явуулахыг хүсдэг. Хизэнээс яг юм бодол төрж эхэлсэн бай. Яг одоо байгаа шиг. Би яг 3 жилийн өмнө яг нэг тийм сони мэдрэмж авсан юм аа. Яг нэг нүг гэлэхэд дандаа. Би яг ингээд суужсан аахгүй юу. За. Тэгээ сууж хагаад яг нэг юм төвчээ тайлагдсан аахгүй. Би яг зүгээр ингээд суужсан. Төвчээгээд идэх шиг үү? Тийм нэг юм ингээд зүгээр нэг л юм маш ойлгомжтой болсон надаа. Тэгээ би ингээ урдаа байсан ханыг харж байсан чи тэр хан хэрхэн шороо тэ хөрснөөс ингээ бүрдээд устаа холилдоо тэ хүний тэр хөдөлмөр хүч ороод тэгээд ингээд бүтээгдээд тэр нь ингээд үнц нь болоод тэр солид үнц нь удаан хугацаанд ингээд үр ашгаа өгж байгааг тэрийг бүр гүнзгий хараад ойлгоод тэгээд юу руу ч харсан би маш сайхан ойлгочихсон маш тунгалаг харж байсан. Тэгээд тэр цагаас хойш би өөрийнхөө тэр үед тэгээд би өөрийгөө харсан чи би асар том юм хавар бөмбөлгөн дотор суужсан. Яг юм бөмбөлөг хавар. Тэгээд би энэ хар бөмбөлөгч яг хаанаас үүдэлтэй юм бэ гээл би тэр бөмбөлгийг ухаал яг хаанаас эхэлсэн бэ гээл томоос нь жижигрүүлээ яваал. Тэгээд суух хугацаанд би бас тэгээд гүнзгийрээд нэлээ удаан сууцсан юм байлээ. Тэрийг ухад суусаараа тэгсээр сар мар өнгөрөө явцсан байж тээ хэдэн сар. Тэгсээр учрыг ойлгоод тэгээд маш туйлын сониуч те цаг хугацаа болгоныг ажиглаад ном уншаал өөрийнхөө биеийн туршилт хийгээл спортоор хичээлэл йог хийгээл те яг өөртөө шин хэмжээсүүдийг нээгээл ном уншаал сонирхоол. Тэгэл маш туйлын сониуч болоод явцсан л та. Тэгээд 3 жилийн өмнө яг ийм зүйл надад тохиолдсон. Тэгээд тэрнээс хойш би өөртөө яг ер нь өөртөө маш үнэнч байгаал, туйлын шударга байгаал яг ингээл амьдрал яг тэгээл ирсэн. Тэгэхэд би яг надад энэ хугацаанд ойлгосон зүйл маш их байна л да. Жишээлбэл би нэг зүйлд хүрэхийг бодсон ба шүү дээ. Тэр зүйлд хүрэх гээд би ингээд явж явах өдөр болгон тэрний төлөө явахгүй бол нэг өдөр дунд нь алдахад нөгөө хүрнэ гэсэн зүйл нь одоо нэг тодорхой хугацаа таймлайн байгаа шүү дээ. Тэрнээсээ нэг өдөр алдахад 3 хоногоор цаашилчдаг. 2 хоног алдахад 6 хоногоор цаашилчдаг. Тэнд хүрэхэд яах вэ? Тийм, тэнд хүрэхэд одоо дунд нь цаг хугацаа алдаад л байвал яваал байна. Тэнгүүд би яг энэ бүхэн дээр өөрөө цаг хугацааг ашиглах гэж оролцсоор хагаад яг учрыг нь олсон ч яг хүрэхдээ бол яг өдөр болгон яг өөртөө хамгийн туйлын л үнэн ч яг өөрөөсөө хамгийн шударга асуултыг асуугаад тэнд хамгийн шударгаар л хариулах тий. Би жишээлбэл одоо энэ нэвтрүүлэг маань юм орой өдөш болж байгаа тий. Би яг үндэ миний унтах цаг энэ бүхэн болж байгаа. Ингээл цагийн үеэр одоо унтах үеэр ч ойлоо ярилцаа сууж байна. 3 өдөр хойш толцсон. Гайгүй одоо гайгүй. Оргил нь юу яа? Амар амгалангийн одоо оргил уу? Оргил нь тэгэл үнэхээр 50 л байх юм билээ. За ингээл өдөр болгон яг 50 хийх ёстой юм аа яг өөрийнхөө цаанаас юу хийх гээд байгаа тэрийг хийгдэх боломжийг нь олгоод тий өдөр болгон өөрийгөө чөлөөлөөл өөрөө яг нэг юм зай гарчдсан билээ. Яг тэр зай гарчхаар одоо жита тоглолт нь штэ компьютер тоглоом тэнгуут нэг өдөрдөө гүгээд идэв штэ. Тэгээ ингээд жита дээр гүйж хагаад клабд оронгууд нэг тэнд одоо бүржгэлж мүжиглэх байх амар тэнэгтэй. Яс даалгавраад гүйцэтгэл явах хэрэгтэй шүү дээ. За ойлголоо. Тэр шиг мэдрэмж авчдаг юм байлээ. Зовоочлаараа яриа таслаад байгаа. Нэвтрүүлгийн цаг ерөөхдөө дуусах нэлээд өгсөн байна. Хоёул уран бүтээлийг бас амжиж хүрэх ёстой. Наан бас дахиад нэг ганц хоёр бодогцсон асуултаа бас яг үнийг хэлэхэд зөндөө л асуулт асуумаар байна. Тэгээд астрал аяллыг яриад идэв юм аа. Астрал аяллыг ер нь хэр сонирхдаг вэ? Астрал аяллын тухай ямар ойлголттой байдаг вэ? Би яг тэрний талаар бас яг сайн бас дэлгэрэнгүй ойлголт надад бол байхгүй шүү яг. Би бас тэр талаар судалгааг хүсэж байна. Гэхдээ сайн мэдэхгүй байна. Нөгөө нэг
сүнсэн бие мөнгө утсаар холбоотой энэ төр тэгээд 6D ертөнцид илүү аялдаг гэдэг одоо Монголын астрал аялагчдын нийгэмлэг энэ төр гэдэг Facebook хуудас энэ төр байдсан байлээ. Яруу найраг шүүдэр цэцэг одоо тэнд ерөнхий бас нэлээд админ нөлөө их постууд сонирхолтой энэ. Би тэр талаар яг үнзгийрч байгаагүй. Тэрийг бас би бас судалтын болов гэж би яг өөрийнхөө замлаар л явж байгаа. За ер нь ойлголоо. Тэгээ бас яг энэ нэвтрүүлэг дуусгаас өмнө надад бас ярих зарим зүйлс байна. За хоёул хугацаа байгаа шүү сайхан яриад. Тэгэхээр юу вэ гэхээр одоо би бас сая 360 те дайчин чадвар тэсвэрийн талбар гэдэг энэ project дээр очиж ажилласан байна. Энэ Монголд бас их гой юм явагдаж байна найзуудаа. Улаанбаатар хотод юу вэ гэхээр үндэсний цэцэрлэг хүрээлэнгийн дотор урд хэсэгт нь одоо Монголд анх удаа байт харваа олон улсын стандартад нийцсэн байт харваа талбайтай болж байгаа юм билээ. 360 дайчин чанар тэсвэрийн талбар гэдэг тийм талбай. Цэцэрлэг төрөлнгийн тийм цэцэрлэг тэр нь яг дэлхийн стандартад нийцсэн байт харвааны тийм талбай. Тэр талбай нь болохоор их гоё юм байлээ л дээ. Эрдэнэ болд Шандан долгор сүрэнгээ 3 залуу энийг ингээд хий гэж шийдээд ямар ч ивент төлөвлөгөөнөө тэрэ авахгүйгээр тэ өөрсдөө шууд бор зүрхээрээ зүтгээд хандвар болон сайн дурын ажилчдын хөдөлмөрөөр бүтээд ингээд ийм гоё юм бүтээж чадсан 60 хоногийн дотор. Тэгэхэд манай байт харваан тамирчид 1971 онд хамгийн анх дэлхийн аварга болж исэн байна гэж бодлоо. Тэгэхээр энэ байт харваан манай Монголын соёлтой шууд холбоотой. Тэгээ энэ project нь одоо хүртэл явж байгаа шүү. Тэгээд маргааш бидэнд хийх ажил зөндөө байна. Маргааш одоо энийг үзэж байгаа зар чөлөөтэй залуучууд байвал ирээдүйдээ те танаа хүүхэд ч магадгүй байт ороор хичээлж магадгүй хөрөнгө оруулаад гүйжчиод тэр талбай дээр очиод тэр зүлэг зөөхтэй тэр жимх ажлуудад туслах юм бол хэдүүлээ 8 сарын 1-нд тэр байт харваан тэр сайхан талбай нээх юм аа. Тэгээ Улаанбаатарт ийм нэг гоё юм явагдаж байна. Тэгээд хоёрт бас нэг хэлэх юм нөх юм бол би түрүү хэлсэн юм байна те 8 сарын 10-нд би Sunrise Party дээр би өөрийн биеэр очин тэрэн дээр дуулах юм аа. Гуравт хэлэх юм нөх юм бол 8 сарын 24-нд Hangard gang ер нь маш өргөн хүрээтэйгээр Налуу Арбат гэдэг ивентийг паркд усан зав дээр тэнд маш гоё тий зөндөө их шин зүйлийг та бүхэнд сонирхуулахад бэлэн байна. Тим ивентүүд одоо миний ирээдүйн төлөвлөгөөнд ажиллаж байгаа. Дөрөвдүгээр гэх юм бол Hangard lifestyle гэдэг хувцсны лайн гарч байгаа. Тэгээд миний клип дараа гарах клипүүдээр ер нь ингээ харагдах байхаа. Тэгээд та бүхэн миний мэдээллийг авахыг хүсвэл Bhiisma Facebook дээр Bhiisma гэдэг пэйж байгаа. BHIISMA. Тэгээд Hangard lifestyle гэдэг пэйж байгаа. Hangard gang гэдэг пэйж байгаа. Instagram дээр бас бий байгаа. Тэгээ YouTube дээр байгаа subscribe хийгээрэй. Ингээд хамт ойрхон байх юм бол миний ертөнцид хүрэх гээд байгаа тийм монголчуудаа хүрэх гээд байгаа миний мессеж гэх юм бол би хэн нэгэнтэй хэрэлдэж сөрөг хүний эсрэг юм ярихгүй. Миний хүрэх гээд байгаа мессеж гэх юм бол эерэг тийм энэ амьдрал бид хэд эерэг зүйлийг бүгдээрээ маш ихийг хийж болох юм аа. Мөнгнөөс шалтгааллахгүй маа тэнд зав маваас шалтгааллахгүй маа зүгээр сэтгэл байх юм бол би тэд зөндөө их юм хийх юм аа. Тэгэхээр би эерэг мессеж, эерэг vibration, эерэг энергийг л та бүхэнд дандаа ингээд хүргэх болно ер нь. Тэгээ миний хэлэх зүйлс бол энэ байна. За нэвтрүүлэг өндөрлөх хугацаа олсон байна. Мэдээж өнөөдрийн уран бүтээлээр бид нар нэвтрүүлгээ өндөрлүүлэх болно. Нэвтрүүлгийн туршид хамт байсан, нэвтрүүлэг үзсэн, лайвтай хамт байсан, сэтгэл комментуудаа бичсэн та бүхэн талархснаа дахин илэрхийлье. Өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор Hangard gang-ийн уран бүтээлч залуучин Bhiisma оролцлоо. Энэ залуугийн дотоод ертөнцийг та бүхэндээ бас чадан ядан төхүүлэхийг хичээлээ. Гэхдээ мэдээж хүний одоо нэг амьдралын үдийн үрсэн хугацааг бол 60 минут 60 хором дотор бүгдийг дэлгэж үзүүлэх үгүйсээ ямар ч боломж байхгүй. Тийм учраас та бүхэн өөрсдөө дүгнэлтүүдээ хийгээд үзсэн баг. За ингээд мэдээж эрг сөрөг сэтгэлдлүүд бол тэр доор сүнэлтэл байж байгаа баг. За ингээд та бүхэндээ баярлалаа. Та бүхэндээ баярлалаа. Сайхан өнгөрөөгөө. Баярлалаа. Сайн бүхний хүсэн өрөө тэгээд тий сайн бүхний хүсэн өрөө бүгдээрээ сайхан цуцгаагаарай. Тэгээд бүгдээрээ сайхан хог могоо цэвэрлээд гой байцгаагаарай. Respect. За баяртай үзэгчдээ сайхан амраараа эргээд уулзцгаа эрхлээ.